Дагестаны тэр өмт аваад Европын тавцандах том хүчрхэг баг болгоно гэж мэдэгдсэн байгаа. За түүнтэй адилхан нийслэл Улаанбаатар хотод юм баг байж болдгоо мó гэсэн мэдээлэл байна. За үзэгчд бас нэг сонирхолтой мэдээлэл дуулахад за нэгэн хэд хоногийн өмнө замын цагдааг зотсон намсраажов гэдэг харцаг замын цагдааг зогтсон хэрэг гарсан. Тэр дүрс бичлэгийн ч гэсэн үзэж та бүхэн харсан бах. Маш бүдүүлгээр замын цагдааг зогтсон, биедэн гинтл учруулсан ийм хэрэг гарсан. Тэгээд замын цагдаагийн ажилтныг зодож биедэн гинтл учруулсан улсын харцаг гамс намсраажовыг өнөөдөр 14 цагт Баян зүрх дүүргийн шүүхэд шүүнэ гэж. Түүнийг эрүүгийн хуулийн 230-232 цааснаар төрийн албан хаагч болон олон нийтийн байцаагчийн бие махбод хөнгөн хөндөвтөр гэдэг гинтл учруулсан гэдэг эн зүйл ангиар түүнийг хорж байгаа юм байна. За мөн гинт хэрэгтэй холбогдлоо гэхүү энэ төрлийн мэдээлэл сөрөхөд 7-р сарын 1-ний хэрэг шүүгдэж байгаа цагдаагийн X дарга нарыг шүүх хурал 10 цагт цагдан хорих төвд өнөөдөр эхлэх байсан. За харин энэ удаад цагдаагийн үнхий газрын даргын үүрэг гүйцэтгэгч байсан амарвалд генерал очиж чадахгүй болсон байгаа. Учир нь түүний хувьд элэгний хор тавдртаа гэдэг нь онцлогдож за хавдрын хагалгаанд орсон байгаа. Эмчнэрийн тухайд түүний 24 цагийн турш хөдөлгөөнгүй байх хэрэгтэй гэж үтсэн. За тиймээс түүний хувьд шүүх хуралд очиж чадхааргүй болсон. 7-р сарын 1-нтэй холбогдлоо мэдээлэл бол үнэхээр одоо олон нийтийн анхаарлын төвд байн байсаар ирсэн. 5 хүний амнаас эрсдсэн хэн буудах тушаалыг өгсөн бэ? Энэ хэргийг хэн зохиолсон, зохион байгуулсан бэ гэдэг энэ гаргалгаа бол энэ шүүх хурлаас гарах болов уу гэдэг хүлээлт бол нийгмийн дунд байгаа гэдгийг хэлхэн зөвтэй болов уу. За үзэгчдээ та бүхэнд спортын сонирхолтой мэдээлэлээс хүргэе. За аваргуудын лигт төрүүлсэн Челси багийг дэмждэг манай үзэгчд хэрвээ байх юм бол эдэнд нэг сонирхолтой баяртай гэмэр мэдээд дуулдуулгая. Францын Лил клубын од Эден Хазард эрх хүлэрлээс эхэлж Английн Премьер Лигийн Челси клубт хүчин зүтгэхээр болсон. За Бэйлэг залуугийн хувьд түүний хувьд өчигдөр Twitter дээр юм бичсэн мэдээлэлтэй. Би Челсиг сонгож байна гэж хэлсэн байна лээ. За тэгэхээр 21 настай энэ залуу авьяастныг Челси клуб өөрсдийн болгож авсч чадсан байна. За түүнийг ойролцоогоор 32 сая паундаар үнэлсэн гэж. 32 сая паунд гэхээр үзэгчд дотроо та бүхэн тоо бодоод үзээрэй. 1 паунд бол Монгол мөнгөөр 2000 төгрөгөөс 2000 төгрөгтэй тэнцдэг. Тэгэхээр 32 сая гэхээр хэд болох вэ? Хэрвээ авьяаслаг чадвартай бол юм байна да. За манай найруулагч 60-аас 70 сая орчим доллар болсон болов уу гэж байна. Зөвхөнний хөлбөмбөгчний авьяас ингэж өндөр үнэлэгдэж шүү дээ үзэгчтэй. За удахгүй 6-р сарын 1-н болно хүүхдийн баяр болно. За хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр таны бидний хүүхдүүд за нэг өдрийг зугаатай байх, тэр дундаа цэвэрхэн газар очих, ээж аавтайгаа хамт байх, тоглож наадах сонирхол маш өндөр байдаг. Тэгвэл одоо үзэгч та бүхэн энэ зурган дээрээ сарж байгаа бох. Ер нь 6-р сарын 1 гэхээр талбай дээр, барилгачдын талбай дээр нэг зах наран туул очоод нүүгээ очсон юм шиг юм байдаг. Зүгээр л зах дээр юм хисч юм авах гэж байгаа юм шиг юм дүр зураг ажиглагддаг. Хүүхдтэйгээ гэр бүлтэйгээ нэг өдрийг хамт өнгөрөөх юм өдрийг бол манайх яг тэр утгаар нь тэмдэглэж чаддгүй гэж хэлэхэд болох. Хэлсдэггүй. За нөгөө талаар энэ яг хүүхд очоод тоглох цэнгэл хүрээлэн гэхээр манай улсад байхгүй парк бол байгаа. За парк бол одоогор зураг төслөөрөө бол цаашаа тэлэх юм зураг төсөлтэй байдаг боловч одоогор тэлсэн зүйл бол байхгүй байгаа. Тэгээд паркийн бүх тоглоом дээр нэг удаа тоглоод арахад 100 сая төгрөг шаардлагатай болдгоо гэж зөвхөн нэг хөвгчүүд үзэгчтэй. Тэгэхээр биднес юм дэнд ямар амьдралтай хүмүүс байдаг вүлээ? Бүгд хангалуун амьдралтай байж чадах уу? Үгүй юу?